За, сайн байцгаана уу? Өмнө нь бүгдээрээ хэний ч анзаараагүй 10 нас гэдэг бичлэг оруулсан шүү дээ. Өнөөдөр бүгдээрээ тэрний дараачийнх нь бичлэгээ хийх болно. Тэгэд би яг 10 нууц бэлдсэн байгаа. Тэгэд бүгдээрээ энийг үзэцгээе. Гэхдээ энэ удаа амар их сонирхолтой байж магадгүй шүү. За, хамгийн эхний баримт за. Бид нар Мисс Дрейгийн нүдийг хэзээ ч харж чадахгүй гэж боддог шүү дээ. Тэгвэл яг одоо харах боломж олдлоо бидэнд. Энэ юу хөө? Энэ албаар оруулсан болов уу бүрэлдэхүүнүүд. Хоёр дахь нууц. Бэбэг ингээд хүүхдүүд яадаг тиймэрхүү юмнууд яриад байдаг даа. А босс жалдээ. Юу вэ гэд гайхдаг даа. Тэгсэн чинь хараа энэ залуу эмэгтэй хоёр дөрвөн хүүхэд яг энэ гэр бүл бараг л байгаа зү. Яг ингээд зурдаг. Юугаар зурдаг билээ? Бодъё. За, мэдэхгүй ингээд газараас нэг улаан юм авснаа тойрлоо зураад байдаг үсттэй. Гурав дахь нууц. Та энд байгаа машиныг анзаарч байна уу? Энэ машин маш аимшигтай харагдахгүй байгаа энэ машин бараг л. Гэхдээ сайн хараад үзэх юм бол харагдана. Тэр машиных дугаар А113 за юу. Тэгээд энэ эмэгтэйг харж байна уу? Энэ эмэгтэй яваад байгаа биз? Тэгсэн машин дээр А113 гэсэн бичиг. Юу л болоод байна даа. Pixar Disney хоёр жинхнээсээ л холбоотой юм даа. За, энэ яг ингээд хүн үхэж байгаа, үхэж байхдаа нүдийг нь томруулаад харвал энэ одоо нүдэнд нь үхэл аргаас юу гэсэн үг юм бэ? Чи би яг одоо үхлээ гэд бүр өөртөө бодцсон, бүр үхлийн тухай бодоод иж байгаа юм уу? Бидний мэдэх Tangled 60 ангитай цувралын нэг нууц байдаг гэжээ. Тэр нь бол нойрсож буй гүнжийн ээрийл. Та юу гэж бодож байна? Ээрийл. Дараачийнх нь нууц бол 4 жил хүлээсэн Frozen 2 гэж юм. Энэ ээж аав нь үхсэн дээ. Тэгсэн чинь энд уран зураг байна. Би өмнө нэг энд дүрсэн алдаа хийж байсан даа. Харин яг одоо ард нь байгаа энэ зургийг анзаараагүй байсан биш. Дараачийн нууц бол энийг ингээд гэрэлтдэг да. Дуунд дургүй. Тэгээд яг ингээд тэнд үхэгсдийн ертөнц байдаг даа. Тэнд нь манай супер гэр бүлүүд ээжээвэл яах вэ? Дараачийнх нь энэ хаанч нэг нөгөө нэг Frozen киноны ёслол дээр нь Disney Pixar-ын гүнжүүд холбоотой юм уу? Хараач тий. За, дараачийнх нь гэвэл Ханс ханхүү дуртай хүүхдийн киноны энэ дээр нь гараад идэв яах вэ? За, энэ хамгийн сүүлийн байна. Энэ яг ингээд Baby байна даа. Ингээд сүнс нь ээж явах уу? Үхсэн. Сүнс нь ээж штэ. За, тэгээд энэ үзсэн гэж штэ. Энэ олон нууцуудыг дахин мэдэх хүсвэл лайк дараад, subscribe дараад хонхоо асаагаарай.